Хариулт нь харагдаад байдаг уу эндээс? Манай жоо. Харин харагдаад шүү. Тэмүүжин Жамуха хоёр гурав дахь удаа ан бололцохдоо юу солилцсон бэ? Шагай. Шагай, ямар шагай? Хүрэг шагай. Зүйтэй биш вэ? Тэмүүжин Жамуха хоёр гурав дахь удаа ан бололцохдоо юу солилцсон бэ? А? Сум аа. Сум тэр сум байдаг уу? А, ном сумны сум уу? А, тий, биш вэ. За. Тэмүүжин Жамуха хоёр гурав дахь удаа ан бололцохдоо юу солилцсон бэ? Шагай хэлсэн шүү дээ. За, боломж олголоо. Хүн юу юм бэ? Хүн юу гэж оо бүстэй. За, хариулсан тооцъё. Тэмүүжин Жамуха хоёр анд бололцохдоо гурав дахь удаагаа бүс морь хоёр солилцсон юм байна. Тэмүүжин морь арай шанстай байсан, Жамуха арай ядуу байсан бүс өгсөн. Одоо аав юу гэж дууддаг вэ нэг? Аав аав. Болтой. Тэгж хариуд шүү. Асуудал. Та нар гурван хүн чинь асуудал шүү. Өндөр жил хэд хоногтой вэ? Өндөр жил яг нь дээр өндөр жил гэж шүү. А? Тэр чинь намхан жил. Биш ээ, харамсалтай. Өндөр жил. А? Оо, бүр хөгжин явчихлаа. Биш ээ, харамсалтай. Өндөр жил хэд хоногтой вэ? Оо, баяр хүргэе. Лам хүн хоол идэхэд юу гэдэг вэ? Чимээгүй. Лам хүн хоол идэхэд юу гэдэг вэ? За, харамсалтай юм шиг. Лам харамсалтай. Зоог юу байх гэдэг вэ? Зоог юу байх гэдэг вэ? Зоог юу байх? Зоог юу байх гэдэг вэ? Зоо гэдэг. Зоог юу гэдэггүй. Зоог юу байх? Лам хүн хоол юу гэдэг гэдэг шүү дээ. Хоол юу байх гэдэг бидний яриад байдаг дээ. Хоол юу байх гэдэг. Яг нэг мэдэхгүй. За. Мацаг гэж хоол гэдэг.